За миний ажлын өрөөнд зочлоо нэвтрүүлгийн маань одоо зочноор одоо энэ жилийн отхон аварга Монгол улсын аварга одоо бүрэн төгс аварга маань зочилж ирж одоо ажлын өрөө маань жаврыг үргэж өгсөд маш их баярлалаа. Тэгээ гинтийн одоо урилга өгөөд одоо гинтийн шууд дуудаагаар оруулаад ирлээ. Тэгээ мөн бас Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин найруулагч мөнх хоёр найз маань бас хамт урилгын маань хүлээж аваад орж ирж очилсонд маш их баярлалаа. За баярлалаа. Мэдээж одоо урлаг хүлээж авдаг байх уу? Яагаад тэгэхээр одоо яг Монголынхаа энэ өв соёл, энэ үүх түүх, одоо энэ идэл хэрэгслийг бас энэ өөрийнхөө нэвтрүүлгээр залгын үедээ уламжилж хүргэж байгаа. Тэгээд энэ өрөөнд бас орж ирсэндээ бас их баяртай. Дээрээс нь одоо Монгол улсынхаа 25 дахь их аврагтайгаа те ингээд ороод ирсэн энэ сайхан өргөөнд ингээд алтан ирэлтэйгээ яриад бас Монголынхоо ёс заншил, үүх түүх ер нь одоо бид нар одоо бас багада яаж үссэн бас тэр ер нь багасаа эхлэв шүү дээ тий. Тэгээд энэ талаар ингээд ярилцаж байгаад их туйл их баяртай. Тэгээд би бас яг хоо ирснийх би ч бас ингээд хөтлөгч янз бүр юм хийд юм чинь бас хаагийн найстайгаа хамт ингээд хөтлөөд явчихсан юм билүү гэж бодоод байгаа байхгүй. Тэгээд аваргыгаа гол зочноо олгоод тий. Тэгээ аваргыгаа гол одоо урд нь бол яг дандаа ардын жүжигчээр гавьяа жүжигчээр дуучид манай урилгын маань хүлээж аваад миний ажлын өрөөг орж очилж исэн. Өнөөдөр бол тэр бас үзэгчдэд бас их сонирхолтой баг. Бараг аваргын маань одоо аварга болсноос нь хойш анхных нь нэвтрүүлэг үү? Тий, бараг тэгж юм доо. Найр надад өнгөрөөд бас хэд хоног бас олон түмнийхээ бас нэг баярлсан сэтгэлийг хуваалцаад ингээд бас ингээд явж байгаа. Тэгээ өнөөдөр бас гинти юм бол энэ намайг дэмжигчдгээд энэ групп байдгийг. Тэнд бас нэлээд олон мянган залуучууд ингээд унахт нь хамт унаал, давхт нь хамт даваал, баярч өгсөөл ингээд явж идэх залуучууд байдаг. Эдний төлөөллийг бас нэг өдөр сайхан салхин гарч уулзъя. Сайхан хууч яриа хөргөө гэдэг маань адми маань хэлсэн. Тэгээ админийхаа хүсэлтийг хүлээж аваад бас нутгийн хаас юм насын залуучуудтай зүгээр энгийн сайхан байдлаар нэг өдөр сайхан уулзаад сууя гэсэн. Тэгээл хөрөөд ирсэн ийм комби зүгээр. Тэгээ админтай нь бас яриад одоо цэцэрлэгт хүрээлэнд одоо ураад явах тий. Бас Монгол ёс заншлын өрөөнд ахыхаа өрөөнд одоо тий. Монгол ёс заншлын өрөөнд ураад тэн дээрээс бас Монгол ёс заншлыг яри хамаа авахгүй админууд нэгчнэж байсан хамаахгүй энэ жижиг өрөөнд угаасаа 4 антаа 5 антаа гэрт хүмүүс тойроод багтдээ юм чи ахыхаа өрөөнд сайхан уулзалт хийчихье гэд хөрсөн байгаа. Тэгээ болох төр ямар ч зөвлөгөө маань хүлээж аваад энэ өрөөнд орж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд авраг маань одоо багадаа бол яг хаана өссөн зүгээр яг товчхон бас ингээд яриул бас. Тэгээ би өөрөө ихэд бол бас багадаа одоо би чи Эрдэнэтэй байхгүй. Тэгэл багадаа бас хөдөө ингээд өссөн. Ер нь хөдөө дандаа зуны амралтаар хөдөө яг ах үе дээр өссөн байдаг. Тэгээ ер нь бол Монгол ах уйгаа дандаа бодож нэрээ нь манай ах уй ингээд холдож байгаа шүү гэж би бас дотроо бас эмзэглэж явдаг байхгүй. Тэгэл ингээд зүгээр орчин үеийн барилга дотор орол ийм гоё өргөөнд ороод ирэхээр бас ингэ сэтгэл дүүрээд маш гоё сэтгэл бас төрж байгаа. Аврагын хувьд болохоор багнаас. Өстө маш гоё сэтгэл төрлөө. Энэ хорионд орж ирж юу шокнд орлоо шүү дээ. Бас ингээд бас бүх юмыг хуучны өв соёлтэй бүх юм бас ингээд хадгалж явах гэж байгаа. Бас ахад бас их баярлж явж байна. Энэ хүмүүсээс одоо цөөрсөн тий. Энэ нийгэмд бол тэгээ Монгол ёс заншил өв соёлыг одоо залуучууд бид нар бас энийг тий одоо үе одоо цэцэрлэг сургуулийн сурагч хүүхдүүдэд бас өв эцгээс өвлж явсан өв соёлоо бас зөв танин сурчиж үлдэхгүй бол өв эцгээ маань одоо өв соёл одоо дээр үед одоо 5 антаа гэртээ монголчууд амьдарч ихтэй энэ модон тавилгатай байдаг гэсэн шүү дээ. Одоо үртэл 5 антаа гэрчил одоо нийгэл одоо гадны л одоо урд хятад улсыг солонгос улсыг тавилгуудыг хийдэг болсон. Тийм учраас энэ Монгол ёс заншил өв соёлыг одоо танин сурчилж бас энийг хийдэг одоо уран дарагчид бас байдаг, мужаанууд байдаг те. Тэд нар маань бас ажлын байртаа бас болчоос бас энийг монголчууд бид нар өөрсдийнхөө л энэ тавилгыг өөрсдөө хийгээд өөрсдөө хүндлээд явах юм бол энэ чинь Монгол ёс заншил гэдэг мал үлдэх гээд байгаа шүү дээ. Тэр талаас л төгчүүлсэн байна. Тий. Сайхан маш гоё байсан юм. Тийм одоо гэрлээ хүртэл одоо бас л тооноор хараад цагаа хүртэл одоо 12 жилээр цагаа хүртэл харж. Тэгээд энэ ч ингээд би зүгээр яг өрөөнд орж ирэнгүүт ингээд байхгүй. Яг модын идэл нэрээ ягаад ийм дандаа модын идэлээр ширээ санал хийж болд юм те. Заавал энэ буудна гэлдэг те.
ирэхгүйгээр ингээ хийж болдог. Тэнгүүт заавал одоо яг энэ орчин цагийнх мөртлөө бас 13 10 дугаар зууны үеийн бас юм юмуд байгаа байхгүй. Одоо хувцал хэрэглэл. Тэгэл за морных, за тэгэл айргных одоо яг л бүх жижиг хэрэглэлүүд энэ өрөөнд л яг зохицороо байгаад нь би бас их маш их гоё тийм. Орчин цагийн одоо хамгийн натурал хэрэглээ бол монголчууд байсан байгаа юм чинь. Натурал, эко хэрэглээ. Эко тий яг үнэ. Одоо сүүлийн үед энэ дэвшилт технологид гараад ирсэн гэхээр тэрнийхээ хэдийгээр гоё ч гэсэн те хор нойлоо айгүй ихтэй. Тэгэхээр одоо энэ Монголын одоо энэ өвчин тахал гараад Монгол шиг одоо брэнд байхгүй болж штэ тий. Монгол хоол шиг гоё хоол байхгүй болж нэг агаар нь хүртэл юм болж штэ. Тэгэхээр энэ нөхөр юу гэж ядаж манад нэг цэвийн юу байхгүй үйлдвэр энээр дээрээ байхгүй жинхэнэ цэвэр агаар тий. Одоо малн гэхэд жинхэнэ бэлчээрийн мал аж яах вэ? Жинхэнэ газрын үндэс им юу идэж өсч яадаг. Тийм болохоор ерөөсөө им гэсэн үг. 5 цулыг гүйцэд тий. Монгол хоолой одоо сайн идэж байгаас гадна тий. Нөө дээр үед 13 дугаар зууны үед нөө цэгцтэй одоо нэг хүний удирдлагын дотор орж исэн бол монголчууд унаасаа онцгой гомсынхаа удирдлаганд ороод маска зүүгээд ариун цэврээ өөртөө айгуу сахиад гараа хариуутгаа тий тэрэндээ нэгдэж чадж байгаадаа бол бас их бахархуулшилтай. Тийм учраас нөгөө нэг монголчууд маань бид нар одоо энэ өвчнөөс бол холоор байж чадж байгаа нь бол хамгийн гол нь эрүүл хүнс идэж чадж байгаа. Хоолныхыг бол би яг дэмжиж тань л да. Хоол бол ерөөсөө манайх ч яг эко хоолтой ер нь. Тэнгүүтээ одоо ингээд манай энэ аваргууд бөхчүүд гэх тэнгүүч одоо яг жинхэнэ монгол хоолол идэж бэр тэнхээ тий. Одоо энэ сүүлийн би наандар ч бас аягүй санал нэгддэг. Хотод орж ирэл гэл анх янз бүрийн хоол идчихлээ. Ийш тийшээ бол янз бүрийн хоол идчихлээ. Тэгэл ерөөсөл энэ монгол хоол гэдэг чинь агуу юм байт юм байна. Ягаад тэгэхээр энэ газрын бид нар энэ газрын хөрсөн дээр одоо боож штэ энэ газрын одоо уснаас ундаалж энэ газрын өвсгдсэн малаа мах идэж яг л энэ юунд энерги юунд ингэж бий болж байгаа шүү дээ. Хүний биений үз. Тэгтэл одоо жишээ солонгос хоол гэж тэгэхэд чиглэг ур амьсгалд зогтсон тий. Яг тэндээ таарсан юм авчираад энэ ийм хүүтэн сэрүүн ур амьсгалтай хүний бие организм таарах зогцохоо гэд ингээд ярих юм бол маш их нэр юм бол тийм ээ. Би тэгээд хоёрдугаар юм гэж онон гэд манаас нэг эмч онон гэд манаас нэг хураах байдаг. Тэрнтэй бас ингээд ярьжсэн чинь монголчуудын хоолны соёл гэж өстой маш их тийм өргөн том соёл байсан юм байна. Одоо бол ерөөсөө алдагдсан байна. Тэгээ одоо элдвийн зэний сахарын өвчин ч юм уу элдвийн зэний ингээд өвчин гараад байгаа нь ерөөсөө л энэ хоолны соёл алдагдсанаас болж байгаа мэн гэж ярьжсэн. Тэрийг бас би айгүй зөв зүйтэй юм болов гэж үзсэн. Тэгээ яг яад ингээд судлаад яаж яхад бол зунд бол монгол хүн бол ер нь цагаан идэгээд иддэг. Мах хоол нэг иддэг гэж байгаа. Хаяа нэг сэрүүн чанарын ямааны мах гаргана. Бүтэн зуны үйлдвэрлэлтийн ганц хоёр ямаа гаргаад тэгэл борц. Тэгэл цагаан идэгээр голд байдаг. Тэгэхээр юу гэдгээр хүний бие организм чинь нэг цагаан идээнээс авсан уурэг гэж байдаг гинэ. Дахиад намар болохоор дандаа нэг шин жимс ногоо гарахаар ногоогоор голд байж шүү дээ. Бид нар жоохон бах чи дандаа тийм л орчинд байсан шүү дээ. Жимс шин жимс идэн шин ногоогоор ногоотой хоол гэж идэн дээ. Тэгэл яа гэхээр энэ сүүнээс гарсан уурэг махнаас гарсан уурэг нийлээд биш ээ. Сүүнээс гарсан уурэг ногооноос гарсан уурэг нийлээд мах цадалдаг уурэг хүний биед бий болдог гэдэг. Тэгээд яа гэхээр өвлийн нэг хүүтэн сэрүүн уурэг амьсгалыг яаж давах вэ гэхээр ястол нэр өөхтэй махад талтал идэж давдаг. Тэрэндээ бие бэлдэж бүтэн 100 намрын хугацаанд бас ингэж явдаг байсан. Одоо болохоор яаж ирэхээр энэ хүмүүс бас юу яаж байна? Нийт тэрийг мөн ойлгохоо болцсон. Ерөөсөө л одоо баг мартцсан гэх юм уу. Тэгэл би боддог байсан. Яг тухайн үед одоо анх хотод орж ирэл ингээл амьдарч байгаа чинь өглөө гэртээ хоол идэж байгаа 100 удирддаг шүү дээ. Өдөр нэг ресторан хоол идэнэ, орой хоол идэнэ. Өдрийн 3 хүнд хоол идэнэ. Тэгээд баахан сахартай ундаа уун тий. Тэгэхээр хүн өвдөхгүй байх ямар ч юу байхгүй. Зөв зохицолтой биш. Зөв зохицолтой байхгүй л байгаа юм аа. Тэгээд энэ бол бас мэдмээр л юм шиг санагдсан. Аврагын бас их гоё юм ярьж байна. Би зүгээр яг энэ дээр нэг дөрүүлээд нэг ярихад монголчууд өөрсдөө нэрөөсөө энерги эрч хүчтэй хүмүүс юм байна л да. Эрч хүчтэйгээ тэгэнгүүт ерөөсөө нэгдүгээрт оюуны, хоёрдугаарт одоо бие бэлтрийн, гуравдугаарт тэгэнгүүт одоо энэ газар шороо өөрөө энэ ан амьтан ерөөсөө энерги. Одоо уул усаа бид нар шүтдэг те. Уул уснаас энерги авдаг гэдэг. Ерөөсөө эрч хүч энергийг ерөөсөө газар ус байгаль дэлхий тэгээд уг хүн өөрөө оюуны, бэр тэнхээний бүх талаараа юм эрч хүчтэй. Тэгээд ийм ард түмэн одоо яг ийм хэрэгэлтэйтэй байх нь одоо яг үнэн байхгүй.
яг ийм хэрэглээтэй л байх ёстой. Яагаад тэгэхээр энэ болохоор байгаль экологид цэвэр одоо тий ямар нэг муу нөлөө байхгүй одоо тавилах хэрэгсэл. Энэ сандал ширээ. Тэгээд сандлын юунд гэсэн ингээд нуруу муруу яагаад ахгүй аюу айтайхан тий хийцэн. Энэ сандал одоо Монгол хүмүүс чинь хатуу юм дээр суудаг шүү дээ. Тий. Энд чинь цаанаа бас айгүй том шинжлэх ухаан болоод байгаа. Тий. Сүүлийн үед одоо энэ зөөлөн юм дээр ингэ сууж барьдаг чинь нөгөө нэг хүний цагаан мах хэрэг ч юм уу доогуур энэ өвчин ба шүү дээ. Энэс үүдэлтэй гэж байгаа. Монгол морины имэйл хүртэл хатуу. Тийм морины имэйл хүртэл хатуу. Тэгээд тэр хатуу имэйлэн дээр одоо бүхэл өдөө 21 аймаг бүтгээд тэр дэлхийн талыг бас эзлээд явах тэр ерөөсөө нухлаа барьлаа. Чи эрүүл мэндийн талдаа агуу. Эрүүл мэндийн талдаа. Тэгээд саяны хоол хүнсний юм дээр ярихад бас монголчууд одоо дээр үед хор тавдар бол их бага байсан. Одоо н хор тавдар ихсээд байгаа. Тэгэхэд нөгөө өглөө орой нэг махан хоол идчихэр монголчууд шүн унтчаад өглөө айрг угаахлаар уугаад адуундаа мордоход нөө айргчаар ходоодыг сайхан цэвэрлдэг гэж цагаан идэ. Тэгээ айрг уусан монголчууд хизээж өвчин тусдаггүй гэхээр монголчуудын хүнс бол яалчгүй угаасаа агуу байгаахгүй. Монголчууд бидний өвөг дээдс бол одоо би яагаад энэ 13 дугаар зууны үеийн хоёрд дуулаг одоо тий энэ баатрууд эднийг ингээд тогтжуулсах гэдэг. Энд чинь бидний өвөг дээдсүүд агуу байсан учраас бидний өвөг дээдсгээд агуу зүйлээс жоохон суралцаад хоол унтаа яг одоо тохируулж идэхүү тий тэрийг сураад авчих юм болоос өвчнөөс хол байна шүү дээ. Одоо чихрийн шижин гэдэг өвчин одоо бол Монгол улсыг бас эзэлж эхэлж байна. Яагаад чихрийн шижин өвчин гарав? Дээр үе социализм үед ямар ховор үүдээ үсэ тий чихрийн одоо сахар гэдэг байгаа тэр чихрийн шижин гэдэг өвчин. Тийм болохоор монголчууд одоо хоол хүнсээ тохируулж иддэг нь. Тэгээд дээр үед бол тэгээд одоо нөө төмөр орон дээр банц хийж байгаа нь хатуу орон дээр унтдаг, газар унтдаг. Тэгээд агаар амьсгална. Тэр үдгээр одоо пишн 100 байхгүй нөө тулган дээр одоо галаад хүлээл аргалаад хүлэнгүүдэл унтахад өглөө дараад босж байгаа монгол хүн байдгүй байсан. Тэгэхээр нагуу монголчууд өв соёл өвөг дээдсийн үр удам шүү гэдгийг л өдөр таниулж сурчлах ёстой байна. Тий, бие организмын дасан зохицол гэж бас их биний байдаг юм шиг байна. Суур хүмүүжил гэж байдаг шүү дээ. Тэрийг одоо бий болгохын тулд одоо шууд одоо 25 30 хүрсэн чи монголоор амьдрал гээл гинэгүүдэр тэгчих юм бол энэ хүмүүс бол хийж чадахгүй. Яг гэвэл 20 хэдэн жилийн тэр нэг биендээ хоногшуулсан тэр юу гардггүй. Гарахад гарлаа гихт айгүй уддаг. Тэгэхээр энийг айгүй энэ Монголын үндэсний өв соёлыг хамгийн гол зөв одоо суурьшуулах те яахын тулд хамгийн гол нь маш багаас нь ингэж хөөгтүүдээр л бас ажилламаар юм шиг юм те. Боловсролын Япон бол ингэдэм байл шүү дээ. Бага ингэдэм бол ерөөсөө л хичээл орохдоо чи л энэ Япон хүн шүү гэдэг хоногшуулаад өгчдөг. Тэгэхэд тэр дэлхийн хаанч сурсан эргээд эх орноо хөгжүүлэхэд бол ирдэг. Гэтэл манайх бол яаж нэг хамгийн мундаг боловсрол хайгаад байдаг. Яг энэ үндэсний юм алдчихад байгаа юм бол гэж би хараад идэг. Тийм болохоор энийг бас айгүй тийм бас зөв бодлогоор яг Монгол хүн шүү, Монголын үндэсний өв соёл те энийг маш их хоногшуулж өгөх нэг зүйтэй болоо гэж боддог. Тэгээд би хүүхдүүдэд бол ер нь зонд бол товтно хөдөө гаргаад ягаад гэвэл хөдөө гаргаа хийждэг бүр ингээл ах төнрөө. Тэгээд ягаад гэвэл бас нэг Монгол хүн байна те мал ахуйтай харьцаа сурна. Тэгээд би чинь багад нь дандаа дээл юмсгэн Монгол дээл юмсгэн хотод дандаа дээл. Тэрний юугаар бас нэг тий би Монгол хүн шүү. Тэгээд энэ жоохон хөвгт чинь ингээ явж байгаа хажуугаар иргээл хөө ямар хөөрхөн Монгол хөвгт вэ гэхээр тэрэндээ урагш өнгөрөөл те. Тэгэхээр чинь л одоо нэг монголчууд нэг хичээл амарлал бол нэг мал дээр аваачаад орогчдөг. 10 дугаараа 8 дугаараа төгссөн хүмүүс нь илгээдийн эзэдгээд хөдөө аваачиж ногоо тариул сургаж, ногоо хураалгах, мал сурах. Тэр бол одоо бас л одоо цагт бас эргээд одоо оюутнуудыг аваачаад бас илгээдийн эзэдээр тавьчих юм бол их юм сурна штэ. Ядаж морио урдад аль талаас нь мордож сурна. Эмгтээчүүд нүхрээ яаж саах вэ гэдэг. Энийг л бас сэргээх талаас нь зүслээс сурч байна. Одоо манайхны нэг хайр нараа гэд хэтэрхий болчиход байгаа байхгүй. Хүүхдээ хэтэрхий бөөцлөд байдаг. Тэгэхээр хүүхд нөгөө нэг бие даах чадваргүй болчихдог. Тэгээ хүүхд эцгээс хол байдгийг харахаар хүн амьдрах чадвар тусралдж эхэлт юм байна. Одоо танихгүй хүн байлаа гэхэд энэ хүнээс хоол олж идэх нь бол энэ хүнийг аргалж эхэлнэ. Тэгээ энэ хүний одоо ажилд тусалж эхэлнэ. Тэгэхээр айгүй том суур ингэж тавигддаг байх гэж би одоо ойлгосон шүү дээ. Аваргын ярьсантай бас холбоотой одоо энэ алтан гэлээ ярьж байгаа. Ер нь энэ Монгол болгох, Монгол руу Монгол хүн болгох, Монгол хүн болгож төлөвшүүлэх юм бол ерөөсө боловсролын юм салбарт заавал орох хэрэгтэй юм шиг байна. Одоо жишээ нь би бол зөвхөн энэ дотоодоос биш бүр яг энэ хилийн багнаас эхлэсэй гэж боддог байхгүй. Хилийн баг нь энэ бол Монгол улсын хилийн багнаа. Одоо энэ багнаас хойш ингээд танаа их хурамчин байна тий. Тэгэхээр
та өөрхөн гэрийг цэвэрлдэг бол энэ багнаас авахгүйлаад энэ юм чинь эх орончин учраас хоггүй байх хэрэгтэй. Энэ эх орноо те эх орны эзэн та нар шүү гэдгийг ойлгуулах хэрэгтэй. Тэгээд наашлаад ах уй соёл одоо энэ Монгол уламжлал манай энэ Монгол уламжлал соёл чинь бол нүүдэлчин соёл гэдэг ба шүү дээ. Нүүдэлчин соёл буюу нүүдэлчин ухаан гэдэг. Нүүдэлчин ухаан нь бол яг ингээд судалгаагаар үзчихэнгүүт хамгийн их орчлон таньдсан, мэдсэн хүмүүс ингэж амьдарч юм байна л да. Тэр байгаль экологиг, одон гаригийг мэдсэн, ан амьтнаа мэдсэн. Ах уй амьдрал одоо тэр заавал одоо гой тансаг өргөө нут юу орд харж барих шаардлагагүй юм байна. Энэ өргөөндөө байхад л бид нар эрүүл энх амьдрах юм байна гэдэг. Тэгээ нүүдэлчин ухаан өөрөө одоо монголчуудыг ийм бас оюуны бүх талаараа ийм гоё ирч хүчтэй ийм чадварлаг болгох юм болов уу гэж би өвдөө бас боддог байхгүй. Тэр бол өмнө шүү дээ. Одоо нөгөө Европын орн хятад гэдэг ч юм Азийн орн болох тэр шавар байшин бариад та хааны орн ч юм уу ард иргэдэн яг тэндээ сууршицсан. Тэгэхэд монголчуудыг хайж олж чаддгүй. Нөгөө гэрээ бариад хураагаал нүүгээд малаа туугаад малтыгаа бэлчээрээ дагаад нүгөө явчихлаар байртыг олж чаддгүй. Тэгэхээр дайны үед бол бас одоо жүжигчин нөгөө төрийн сойрхолд гавьяа жүжигчин Төмөр Баатар ах маань бас Чингис хааныг тоглож ирсэн учраас манай нэвтрүүл орогч одоо ярьж ирсэн л да. Монголчууд бол нөгөө тэмээн жин дээрээ усаа зөөгөөд тэгээд араас нь тавьчихдаг. Хэдэн сар өдөр бол тэмээ нэг сар ус уухгүй. Тэгэхэд нөгөөдөл нь хизээч монголчууд энэ элсэн сүлөөр энэ шуурганд доtor давхиж орж ирч чадахгүй. Зөвхөн урдаас орж ирнэ гэд хамгаалаад байсан чинь араас нь монголчууд морьтойгоо тэмээн жинтэйг элсэн сүлөөр орж ирж эзэлж ирсэн гэж. Тэгэхэд монголчуудыг эзлэх гээд дайраад ороход яг нөгөө төв одоо ордон хаан байдгийг мэдтгүү хэсгэж байгаа. Ягаад гэвэл Чингис хаан ч өөрөө нүүдлээд явждаг, тойроод явждаг. Монголчууд ч өөрсдөө хавар намар өвлж хаварж намарж байгаа нүгөө явждаг. Тэгэхээр манай монголчуудын өвдөж агуу. Тийм учраас энэ агуу зүйлийг л бид нар өстө судлаад барахгүй байгаа гэж байгаа шин. Одоо би бол одоо бүх хүнийг бол бүх одоо энэ уяач дээрээс нь энэ сур харваны 33 наадмаар одоо яадаг хүмүүс одоо хичээлдэг те одоо оролцдог хүмүүсийг бол яг Монгол өв соёлоо бол яг өөртөөгөө тээж явдаг хүмүүс гэж би хувьдаа боддог байхгүй. Одоо авраг гэхэд бол дээл хувцс малгай те бүс тэр бол байнга одоо хэрэгжилж байгаа шүү дээ. Гутал. Тэнгүүд тэрийг одоо хэрэгжилж ийн гэдэг маань дахиад нөгөө Монголынхаа үндэсний үйлдвэрлэлүүдийг бас дэмжиж байгаа. Дандаа монгол хүмүүс л хийж шүү дээ. Монгол хувцас, монгол хувцсыг те зодог шуудгийг. Тэнгүүд энэ өөрийнхөө энэ соёлыг бол яг тээж явж байгаа хүмүүс бол бас яг зан характераар нь ёс жудгаар нь тээж явж байгаа хүмүүс бол яг бүхчүүд гэж би бас хувьдаа бодож тэгэж монголчууд бас бүхчүүдтэйгээ маш их хайрлал дээдэлдэг. Тэгээд одоо дээл хувцс ер нь ах уй амьдрал энэ талаар бас та гой сайхан уучлаач те. Ер нь бол одоо орчин цагт бол бас үндэсний бас өв соёлыг авч явж байгаа энэ зүйл бол одоо 93 наадам те. Салшгүй холбоотой. Тэгээ дээл хувцс гэдэг аваад тэгэхээр би бас нэг жаахан тийм бас нэг өрмөс юм бодолтой хүн л дээ. Одоо монголчуудын юмсч чад дээл бол нэгдвэл нэг зохион байгуулалт нэг л дээл. Нэг л монгол дээл. Ямар дээл мэдэх гэж бид. Тэгээ би бас ойдлчинтайгаа ярьж байгаад бас арай өөрөөр яа. Энэ дээлний нэг утга учир судлаад үзэх айгүй нарийн юм байт юм билээ. Тэгээд би ч одоо усан давсан дөрөв хүн те. Ястын үндэсний дээл хэлж юмсгээд нэг дээл юмссан байсан шүү дээ харснаа нэг тэр дээл бол ингээд яг харахгүй хүний нэгдэр харахаар нэг өөр монголч юм шиг ингээд нэг айгүй тийм шөөмж айгүй дагуулж ирсэн. Миний бодож юмсан юу юм бэ гэвэл чи өөрөөсөө мартчихж байгаа юм байхгүй. Тэр дээл хаана вэ гэвэл одоо сумын клубын хойно нэг бие биелгээ өмсөхөд одоо урлагийнхан хаяа өмсдөг. Тэг юм цагаан даавал орчин хэм маягт руу хинч өмсөж байгаагүй. Тэгээд тэр дээлний имжээр энэ бүх нарийн ширээн бол ерөөсөө л тэр газар нутаг хүн амтны занаар характер бүх юмыг ингэ шингээж үйдэг юм билээ. Айгүй нарийн. Тэгээд энийг бас нэг өөрийн хувь нэмрээр оруулаад би танд бас өмсөж юу аяа олон таниулъя гэдээ бас их өмсөжсэн. Тэгээд хэрвээ Монгол наадамд ингээд ирэхэд Монголын бүх ястын үндэстнүүд өөр өөрийн дээлээ ингээд юмс алгалуулаад ирэхэд ямар сайхан харагдах вэ те. Тэгэхээр бас энэ төгс юу бас судалж тэнтэйгээ бас бид нар бас нийлүүлж хөл нийлүүлж хин нэгнээс санаа зовж ичих вштэй. Харин энэгээ бас бахархаж хойч үедээ бас нэг
үлгэрлэж явбал бас их зүгээр юм болов уу гэж бас бодож байсан. Тийм шүү дээ. Одоо манай монголчууд ч үндснийхээ үйлдвэрлэлийг бид нар одоо өвлж аваад тий хадгалсан учраас одоо тэрийг л одоо хааж үедээ таниур сурчлах юм бол бидний үеийн өөр хүүхдүүд ч гэсэн тэр дээлийг оёод өмсөн тэргээрээ бахарх нь монгол хүн гэдгээрээ бахарх тэрний хүүхдүүд бол энэ бол бас зөв санаа. Бидний л хийж үлдээхгүй бол хааж үеэр бүр хийхгүй гэсэн үг шүү дээ. Яг энэ цагт одоо амьдарч байгаа хүмүүс яг энэ нэг дунд насны ч юм одоо энэ хичээл насны хүмүүс бол яг энэ ёс уламжлалыг одоо яг л гаргаж өвлүүлж гүүрэн болохгүй бол одоо Монгол улс бол олон ястантай хоёр үндэстэнтэй улс шүү дээ тий. Казак Монгол гэдэг олон ястантай. Тэнгүүт энэ дээр бол урлагийнх нь л байдаг байхгүй. Ингээд нэг бүжиглэх юм эсвэл загварын юм дээр л яг тэр үндэстэн ястны нэг хувц харагддаг. Бусд үед нь ерөөсөй байдгүй. Гэхдээ тэрийг бол ингэж гарах хэрэгтэй гэж би бол боддог. Ягаад тэгэхээр тэр чинь нэг талаасаа бас ингээд өвлж ирж байгаа маш их соёл ёс ийм одоо тэр чинь газар зүйн онцлог бас байгаа шүү дээ. Одоо баруун хязгаар чинь одоо бас хатуу нөхцөлтэй цаг уурын нөхцөл ч юм уу. За зүүн тал бол тал хээр гэдэг уул ус багтай тий. Шингээгээд байгаа байхгүй тий. Одоо бурайд гээл байна. За захчин за тэгэл одоо маш олон байна шүү дээ тий. Тэгээ тэрийг бол баяддаг гээл байдаг. Тэгээ тэр болгоныг бол би бас боддог. Би өөрөө зүгээр нутгийн урлагийн хүн болохоор тэгээд бас тэр талыг бол зайлшгүй яг кино ч юм уу жүжиг ч юм уу ингээд ингэвэл үн чинь яагаад тэгэл судалгаа орж байгаа байхгүй заавал. Тэнгүү судалгаан дээр ингээд ингэвэл бид нар ер нь бол нэлээд хол хайцсан байгаа. Орхитуулсан. Тэгэхээр энэ тал дээр бид нар бол яг аврагын хэлж байгаа тэрийг бол одоо энэ цагт одоо ялангуяа одоо яг олон түмний нүдэн дээр байгаа бусдад үлгэр дуурайлал үзүүлж байгаа энэ хүмүүс маань энэ соёлоо энэ уламжлалаа бол илүү бахархалтайгаар бүр одоо брэнд болгоно ярьдаг шүү дээ. Өдөр тутмын хэрэглээ болгож явах юм. Явмаар байгаа байхгүй. Төгсөйд дурсгал маяг юм шүү дээ. Тий, яг үнэ. Одоо ер нь бол өөрснийхөө энэ Монголын одоо энэ сайхан одоо алтан гэрэл найзаа маань энэ өрөөг бол одоо бас брэнд л болох хэрэгтэй. Яагаад гэвэл энэ брэнд болж иж дахиад олон одоо магадгүй улс төрийн одоо өрөөнүүд ийм болох жишээ нэ тий. Залуу одоо бизнесмэнүүд яг ийм болгоё ерөөсөө алтан гэрлэх шиг өрөө болгоё. Яагаад гэвэл дахиад энэ өрөөнөөс гадна өрөө шиг тохижуулах юм бол энэ өрөөнөөс одоо өрөөг тохижуулахад асар олон гэр бүлийн хүч хөдөлмөр шингэж байгаа байхгүй. Тэрэнд одоо ажлын байр бий болж байгаа учраас энийг бас ингээд сурчлаа, энийг таниулъя, энийг брэнд болж цаашаа дахиад өргөжин хөгжин. Магадгүй энэ одоо экспортлж магадгүй шүү дээ. Энэ ийм загвар. Энэ брэнд болохоос гадна Монгол ёс заншил өв соёлыг хийж судалж эхэлнэ. Судалгаа явагдаж ирнэ гэсэн үг байхгүй. Ийм ширээ тавьчихсан энэ ч бас нэг энэ хийн үрдэл түүх судартай шүү дээ. Ёс зайг нь 93 наадам гэдэг нь ямар учиртай энэ Монгол улсын газрын зураг нь ямар учиртай гэж хүүхдүүд мэдж ирнэ л гэсэн үг. Тэр талаас нь тохижуулж байгаа. Түүх соёлоос Монгол ёс заншил өв соёлоос сайхан ярилцлаа. Одоо бас авраг маань одоо 8 жилийн өмнө одоо аймгийн арслан гашууд улсын арслан цол авч ирсэн. Тэрний сэтгэл энэ жил бас 8 жилийн дараа бас авраг цол авлаа. Тэр сэтгэлээс бас үзэгчтэйгээ бас телевиз үзэгчтэйгээс хөөрөлдүүл. Харин тий бас 8 жилийн өмнө 24 наснд анх төрүүлжсэн. Тэгээд тухайн үед бол жоохон хөвгт явж битггүй хөөрч явсан. Тэрнээс хойш бас баггүй хугацаа 8 жилийн хугацаа гэдэг бол бас баггүй. Хүний амьдрал бас нэг их хэсэг тий. Энэ хугацаанд бас хоёргүй сэтгэлээр яг энэ спортод өхөн энэ цол авах үлсэн гэж зүтгэж байсны ач хоёоос шинжил гарлаа гэж бодож байгаа. Тэгээд яг намайг бол яг ингэж хүн болоо монголчууд бол ер нь энэний битээ шүү дээ. Хоёргүй зүтгэлээр ингэж зүтгэж байгаа хүн болгоно харж бас дэмжиж байсны нэг илэрлэл нь бол энэ жил бол бас айгүй их тод харагдлаа гэж бодож байгаа. Яагаад гэвэл намайг дэмжиж байгаа залуу маань бэлтгэл гараад улсын наадамд барилдаж өөр нэг даваад тэгээ хоёр дахь нэг зөвхөн намайг үсгэж гэж байгаа шүү. Тэр нь хаалттай наадамд. Тэгээд өөрөө тэнд ороод барилдаад тэгээд дэмжээд төрүүлээд хүүхдээ хүртэл миний нэр өгсөн байх жишээдээ тэгэхээр энэ бүгдээс юу харагдаж байгааг гэвэл үнэхээр бас ард түмний хүлээлт байсан юм болоо л гэж бодож байгаа тийм. Фэн ихтэй л дээ. Фэнүүд ихтэй. Одоо өнөөдөр фэнүүд нь гэсэн маш гоё хүлээж авч байна. Фэнүүд нь одоо үнэхээр бас нэг уулзах юмсан гэж хүсэж байна. Тэр сайхан одоо сэтгэл дээр нь энэ сайхан нэвтрүүлэг бас явж байгаа. Тэгээд тэр залуугийн тухай би бас яг нэвтрүүлгээр нь үдчихсэн байхгүй. Тэгээ өөрөө ингээ хамт бэлтгэл хийгээд ойр байхын тулд те
Тэгээ гал дээр нь бэлтгэлээ гээд тэнгуүтээ нөт бүхий үзэхийн тулд өөрөө нөт бүхий комст очиод бүртгүүлээд очиж барилдаад нэг давсан гэж байна. Тэр бол бас амар азтай байгаа байхгүй. Тэгээ азтай. Би бол бас улсын наадамд бас зодлохоос миний бүр мөрөөдөл байдаг байхгүй. Тэгээд тэр залуугийн түүхийг сонсоод бас их бахархаж ирсэн. Тэгээд үнэхээр бас хүний хүч тэр сэтгэл нэрээ одоо бас монголчууд бас хүсэж байгаа шүү дээ. За шинэ аврах дөрөс. За бүрэн төгсч одоо болцсон шүү гэж те. Тэгээд нөө зүс чи вин дээлэр уяал гэдэг. Гой бай. Үнэхээр бас нэг хүний сэтгэлийн хүч гэж бол юм байна. Тэ ард түмний бас хүлээсэн хүссэн тийм. Тэгээ шинэ аврагтайгаа бас одоо энэ Алтан Ерназийнхаа бас энэ миний ажлын өрөөгөөр зочлооч гэдэг. Бас нэр нь бас их. Тэгээд яг зочлоод ирэнгүүт энэ хүмүүс одоо нэг өрөөгөөр нь хүмүүс зочлох чинь бол нэг сайхан минь тус гэж ярьчихдээ шүү дээ. Энд оронгууд өөрөө ирэхгүй заавал Монгол ёс заншил, үүх, түүх. За дээрэс нь энийг бид нар яаж үлдээх вэ гэдэг тийм сэтгэл бүр ингэ төрж байгаа байхгүй. Тэг үнэхээр бахархаж байна. Бас энэ хоёр одоо ийм сайхан бахархалтай одоо хүмүүстэй уулзаад ярьж байгаа бас. Тэрхүү яг ер нь монголчууд бол угаасаа л одоо 93 наадмыг хүсч идэг те. Төрүүлсэн бөхөөс төрүүлж ирсэн мориноос хөлс авч айдас авдаг. Тэгжи тэр жилийн маань хэмэр сэргэнэ гэж ирчүүд маань угаасаа хэдэн зуун жил хөндлөж ирсэн. Тийм учраас бас миний өргөөнд одоо зочилж орж ирсэн энэ жилийн отхон авраг Монгол улсын хөндлөж явдаг Арслан маань авраг болсон орж ирсэнд би маш их баяртай байна. Дээрээс нь энэ жилийн наадмын нээлч гэсэн их сайхан боллоо. Энэ жил шинэ аврагтаа наадам болсон. Задгаа тал дээр наадмаа хийнэ гэдэг бол бас монголчууд их бахархаж байгаа. Битүү стадион дотор барилга дотор задгаа талд наадмаа хийнэ. Тэгээ дээрээс нь аврагтаа болж байгаа доктор бас их баяртай. Нэр тэр шинэ ер нь ингээд газар ингээд барилдаад ингэх бол ямар сэтгэл төрж байна. Над бол үзэгч түмний ер нь монголчууд бол маш их тийм гоё баяртай байсан шүү дээ. Ягаад тэр их гоё. Яг монгол нөт сумын наадам нэг тиймэрхүү болд шин их гоё нэ. Хингийн тий. Яг энэ тамирчин хүн талаас аваад үзэхэд их тажиг болсон. Ягаад гэх юм бол одоо тэнд те яг нэг хээр тал агарын сэлэг тайгуу сайтай. А доотлогынх нэг эко зүйлэг яг байгалийн зүйлэг тийм болохоор бас халахгүй. А тэр талаас мал айгүй их тажгүй. Тэгээ хоёр талд нөгөө талд гэвэл бас давчаад Монгол эртээ орж ирээд хэвтчин яг тэндэрэлийг Монгол ахва давуу тал үнэхээр харагдаж байгаа юм. А бөхчүүд яг гэрлүүг ороод ирсэн. Гэрлүүг ороод хэвтчин. Тэндээ хоолоо хийгээд хэвтчин. Тэгээд тэр сүүлд нэр баярнуудын хүмүүс ярьж байгаа юм би сонссон. 90 жилийн дараа задгаа талууд болж байгаа анхны наадам гэдэг. Монголын одоо анхны үзэгчгүй наадам. Тэгээ ардын үзэгтээ 10 жилээс эхэлж ин юунд орсон юм шиг байна. Студент. Тэгээд 90 жилийн дараа ингээд задгаа талууд хийж байгаа наадам гэдэг. Маш гоё. Тэгээд энэ нөө аймагуудаар ингээд уламжлаад явах тийм ер нь санал гарсан гэдгсэн. Тэрийг бол би бол туйл их дэмжиж байгаа. Энийг чинь бас бид нар ярьж хамгийн ярьсан манай хөгжүүлэлтэй. Аа тийм үү. Тий, яагаад тэгэхээр монголчууд одоо ингээд үндэсний их баяр наадам гээд зөвхөн хотод хийгээд байдаг тий. Нэг газар төвлөрүүлээд байдаг. Тэгтлийн үндэсний их баяр наадам чинь ингээд тойруулж хийхэд маш том аялал жуулчлалт дагаж явж байдаг. Тий, тэгэхээр Сумаг одоо ингээд бүхмийг Японоор жишээд авах нэг үлгэр жишээ болохоор жишээ аваад байгаа байхгүй. Тэгэхээр яагаад гэж нэг хотод дамжуул хийгээд байгаа юм бэ? Энд чинь бас нэг цаана судалсан байгаа байхгүй. Тэгэхээр яг хөр манайх монголчууд бүсчлээд баруун таван зүүн тав хойд төвийн ингээд хэд хуваачаад одоо 5 жилд баруун тавангийнхад 5 жилд нэг аймагт л очно гэсэн үг байхгүй. Тэр наадам. Тэгээ 9 км цагаан төгөө тийшээ зална. Тэгээ явхад бол тэр аймгийн хөгжил суурьшил хэдий хэмжээгээр яаж гоё болох вэ гэдэг манай бөхчүүд анх ярьж гаргаж ирсэн санаа байхгүй. Тийм шүү дээ. Яагаад гэвэл бас нэр жуулчд наадам хаана болж байгаа газар очиж Монгол ёс заншил өв соёл нь байраа гэсэн. Газруудынхаа онцлог гэсэн гарна. Хоёрдугаар жинхэнэ бүх одоо наадам үздэг хүмүүс хөдөөний арт юм шүү дээ. Жинхэнэ утгаараа нааддаг арт юм чинь одоо хөдөөний арт юм байна. Тэгэхээр тэнд нь бас баяр цэнгдийн аваач өгье гэд саягүй их ярьдаг байсан. Энэ бол надад бүр их маш гоё таалагдаад байна. Тэгээд тэгэх юм бол одоо баруун аймагт юм уу, зүүн аймагт юм уу, говьд юм уу, хангаад юм уу гэд хийлээхэд бол тэр газрын онцлог. Манайх ч одоо миний эх орон чинь үнэхээр үзэсгэлэнгийн одоо туйл шүү дээ. Бүх газарндаа говьмж, уул ус, алтай хангаанч, тал хэрэнч тэгээд ерөөсөө дандаа түүхтэй. Би өөрөө 21 аймагаараа явцсан. 200 гаруй сумаар бас явсан байхгүй. Тэнгүүт одоо яг тэрүүгээр ингээд бодоод ангууд бол
аялал жуулчлал бол одоо Монголын наадамч нот ер нь олон ийм наадам байт юм байна л да дэлхийд. Том наадам тэгээд баяр одоо улсаараа ингэ тэмдэглэдэг наадам их улс даяараа бүр хөгжтгүү ингэ баярлдаг наадам гэх юм бол наадмынхаа одоо тэр баяр наадмаар бол Монголын наадам дэлхийд тэргүүлдэг ер нь. Эхний 10 дотор ордог. Тэгээд Бразилийн нэг ийм наадам болдоо шүү дээ юм те. Тэр үл яхаа хүн хүчээрэл гэхээс яг юугаар бол манайх бас их дээвэр төвчгддэг. Тий, нөгөө хагхаа орго одоо нэг юу байсан мэдэн шүү дээ. Нөгөө нэг цунами болж байгаад тэнд якузанагийн ёслогоо заавал хийх ёстой гэдэг ба шүү дээ. Зөвхөн шүүмжлэгчний дээр харвал тэнд цунами болж байгаад бөхөр яа тий. Тэрний хажуу тарин тэр онцгойлог хүмүүсээ явуулаач гэж яриа шүү дээ. Гэтэл юу байдгийг гэхээр тэнд бас тийм шинжилгээ өндөр хөгжсөн орн ч гэсэн арга бүлгийн бас явж байгаа байхгүй юу? Сөр хүч. Тий, тэр сумаа өхийн дэвлэлтээр газар дэвсгэхэд одоо газрын одоо хөдөлгөөлээ тэр бүх юм зогсчод гэж ингэж үздэг тэд нэр. Тийм болохоор яаж гэдэг хагхаурын яриг би сонсч байсан. Тэр монголчууд ч гэсэн одоо бүх хүн ороод ирахаар гэрийн чавар өргөлээ тий. Урдан морины соёлын хөлсөн гэдэг. Эн чинь бол бас том арга бүлгийн бас яваад идэм болоо гэж би бас хөвдөө ойлгоод байна шүү дээ. Манайх бол одоо энэ уламжлалын арга бүлгийн дээр бүр илүү шүү дээ тий. Одоо хайрлаж шүтдэг, биширдэг тэр юм дээр бол маш их хүндэтгэлтэй ханддаг юм. Тэгээ сая гэхтэл одоо яг нөгөө хүү төрөөл бүх болно, унаг төрөөл хурдан хүлэг болно гэдэгтэй адилхан нөгөө наадам хийж иж нөгөө тар цаглаас яасан хүмүүс чинь энерги хүч авч байгаа юм. Наадмаа үзчихэж 93 наадмыг сүлд хиймраас сэргээж ир гэсэн үг. Тэр тийм баг. Тэр 93 наадмыг хийнэ гэдэг. Одоо энэ наадмыг энэсний 93 наадмыг ч том миний бодлоор бол энэ том их дархлаа гэж боддог. Тэгэхээр энийг хийхгүй болвол дархлааг нь дэмжихгүй байна гэсэн үг. Дархлаа дэмжихгүй байгаа бол энэ чинь мөхөн шүү дээ. Тийм болохоор маш их юм дэмжсэн арга үйлдэлээс хийж юм шиг санагдав. Тэгжил нөө монголчууд хэмэр сүлдээ сэргээж авч байна. Энэ өвчнөөс бол бид нар давж чадах юм аа гэсэн хүчтэй болж байна гэсэн үг. Сэтгэлээ. Тэр сая бас сошиал ертөнцөөр бас нэг яваад байгаа. Нэг хүүгийн тухай тэр талаараа дэлгэрэнгүй ярьж байгаа. Одоо зодог шуудаг аваачиж өгсө тэр хүүд. Тий, тэр хөвч өнгөрсөн жил намайг чинь 7-гийн даваанд өвдөг шир очиод байж хат маргааш ясныг л сошиалаар тавигдаад ихсэн л дээ. Тэгэл надад л баггүй их хүмүүс очиж уулзаач ингэхтийн бас нэг баярлуулаач гэж янз бүрийн л санаа бод ирсэн. Миний гол зорилго бол би унчлаа гэд очих биш. Нэг төрүүлчихэд очих юмсан гэсэн нэг дотроо бас нэг тийм бодол тээжсэн. Тэгээ яг ингээд төрүүлсэн. Тэгчээд би бас тэр хөвгтийг бас зорж очиад бас өөрийн гарын бэлгээ аваад бас хүн гэдэг чих урмын амтан тий. Хизээ хойно бүх болсон надад тэр бүх тэгж ирээд надад тэгж урам өгөө тэгээд би бүх болсон гэж ярьж байгааг энэ ч үсэхгүй. Тийм болохоор дүүд бас нэг урам өгье гэд гэрийн зорж очиад бас бүхийн малгай зодог шуудаг Монгол дээл бэлгэлээ явсан. Айгүй их баярлж байсан. Ер нь яг одоо монголчууд өдөрчлөгдөж штэ. Бүх хүмүүс уяач хүн бол нөгөө морио хараад энэ хурдлах юм байна гэдэг. Бүх хүмүүс бол ерөөхдөө за энэ хүү бүх болох хүүхд байна даа гэж хэлдэг. Тэр хүүхд ер нь бүх болох шинж хэрэг агуулгач харагдсан бай. Ер нь бол айгүй ухаантай хүүхд юм шиг санагдсан. Нэг настай хүн дээр их байцсан хүмүүс нэг тийм яриатай болчихдээ штэ. Тий, тийм философи ярьж байгаа зүйлийн ажиглахад бол айгүй анализ хийж ярьдаг хүүхд байлээ тэгээд. Одоо залуу хүүхдийг бол багд нь бас нэг хөөргөдөд явах уу те. Тэгээ өөрийн хувь зай бас бүх юм өөрөөс нь шалтгаална үстэй. Ер нь одоо бас хамгийн сүүлд одоо те Батцуур аврагтаа үзүүр дүрэнд үлдчихэд давсны дараа одоо хүний сэтгэл ямар хөө санагдчих вэ? Тий, ер нь яг Монгол төрийн наадамд төрүүлнэ гэдэг ч бас их том хувь зай. Тэгээд тэр байтах Монгол өхийн ноён оргилцал те авраг зэгийн золыг бас хүртэндэг ч бас том хувь зай л да. Хүн баярлахгүй байх аргагүй тийм сайхан наадам. Тэгээ үеийнхээ сайхан найз нөхөд бид нэр бие биенийхээ бэлтгэл хангаж ингэж спорт гэдэг бүх гэдэг амьдралаар орсноос хойш ингэж нөхөрлж явж байгаа, хамт явж байгаа. Тэгээ төрийн наадмын дээр таван ингэ сайхан барилдаад тэгээ найзаараа бас авраг сал авсантаа бас маш их баярлсан. Найзаараа авраг сал авах гэхээр одоо хоёр найз одоо нэг байнга бэлтгэл хийсээр нэг нэгнийхээ барилдаа мих тактикийг бол мэдж байгаа шүү дээ. Ер нь бол ийм л байгаа юм л доо. Хэрвээ бид тэр хэн нэгэндээ найр тавиад байдаг байсан бол тэрийн наадмын үзэл төрөнд гарч ирэхгүй. Хаа явсан газараа яас үздэг тий. Ерөөсөө бэлтгэл дээр бүх юм дээр л ерөөсөө спортыг бол ерөөсөө өрсөлдөөний тавцан гэж бодсон.
бодож ингэж барилддаг тулдаа бид хоёр тэрийн наадамд бас ингэж сайхан барилдаж магнааж явж байгаа л гэж боддоо шүү дээ. За хөлийн төс барьцыг барилаад тохио өгсөн барилдаа эхэллээ. За зүүн талын хөлийг бол сүрхий түнд хойч үед бүрэн төгсөрсөн Батцүрийн. За татлаа зүүн талд хотголоод дуудлаа. Хотгоор дээрээ шүү. Хотгоор дээрээ шүү. Зүүн талд маш гिचгүй л. За шүлгийг барьсан дүрсэндээ. Хөндөрч болохгүй шүү. Хотгоо зөрүүлээд урдаас нэгэн дөрөв толоо нөргөөр барьсан. Хөндөрч болохгүй. Зүүн талаараа сүрхий яг хал зурдлаас нь шуудагдсан байгаа Забраг Батцүр. За түрээ төвөө. Тайнко Монгол улсын аврах цогтой бүхнийг нэмэгдлээ. Миний ажлын өрөөнд зочлон нэвтрүүлгийн маань зочноор гинт урилгын маань хүлээж аваад орж ирсэн Монгол улсын аврагтаа маш их баярлалаа. Мөн цог хөдөлж өгсөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин найруулагч найздаа мөн хоёр найздаа маш их баярлалаа. За тэгээд бас телевиз үзэгчдийнхээ өмнөөс бас ясна бяцхан бэлэг бэлдсэн байгаа. Тэгээд одоо шинэхэн аврагтаа одоо дайын дархан авраг болоорой гэдэг. За ирээд өтөршгүй. Эндээс алтан гэрэл ахаас нь дүүдэнд урсуугаа бичсэн байгаа. Ахыхаа бас уралж өгсөн бас хурдын морыг бас ийм сайхан хурдан мортой олоораа иргэжид төлөв болгоод би ч бас морийг сонирхдаг. Баярлалаа. За. Сайн. За одоо сүүлийнхээ итгэм хүчийг бас аврагтаа бас үлдээе гэж бодож байгаа. За ингээд намайг хүлээж авсан бас алтан гэрэл ахтаа болно. Намайг дэмжигчдийн групп. Цэрэнчимт найздаа бүгдэнд нь баярлалаа. Өнөөдөр бол айгүй гинти юм боллоо. Бид бол наадам дуусаад бас баггүй хүлээвэлтээр явж байгаа. Тэгээд бас цэрэнчимт энэ дэмжигчдээ нэг уулзаач гэсэн санал тавиад хүмүүс бас нэг юм санал тавиад байна. Тэгээд би тэгээд дуртай хүлээж аваад за найр наадам болоо гомчонтой нэг баяр ёслолоор гамжтай уулзаад явах вэ. Ингээ хөвцтэй ярьчих. Зүгээр сайхан нэг өглөө салхинд гарангаа тий зарэтик ингээ хэдүүлээ сайхан ингээ сайхан хууч хөөрөлтий гэдэг байдлаар ярьсан. Тэгэл ярьж байгаа л гинтэл модны хөрд хөрөөд ирсэн. Би ч нэг гадуур явж байгаа за угаасаа сайхан хууч хөөрөлтөд суух юм байна гээл хөрөөд ирсэн чил нэг ийм арга хэмжээ болцсон байна. Гэтэ гинтийн сайхан байна оо. Тэгээ би тэгсээд одоо маш их баяртай байна. Сайхан аврагтайгаа энэ сайхан найзынхаа бас энэ өргөөнд ирээд өөрийнхөө одоо бодож явдаг Монгол улсынхаа те түүх ер нь одоо бид нар бас юу бодож юу хийх ёстой юм бэ талаар энэ сайхан талаар гуруулаа сайхан ярилцлаа. Тэгээ энэ нэвтрүүлэг бүтээл гэдэг бол бас өөрөө одоо байшин барилгаас илүү бас том капитал болдог. Тэгээ энийг бас энэ урлагийн ажилд нь бас өндөр амжилт төсөөрөө бас олон цуврал нэвтрүүлэг хийдэг, реалити шоу хийдэг. За энэ нэвтрүүлэг, за мөн одоо кино, клип гэдэг маш олон уран бүтээл хийдэг. Тэр уран бүтээлд нь одоо алтан гэрэл найздаа өндөрөөс өндөр амжилттай өсөөрөө. За маш их баярлалаа. Одоо тун удахгүй бас л одоо 8 сарын сүүлээр одоо бөө мөргөлийн тухай, бас хаад ноёдын тухай түүхэн одоо клип мөн тун удахгүй цацагдах гэж байгаа. Тэгээ цаашаа олон сайхан баримтат кино, энэ цуврал нэвтрүүлгээр би бол байнга үргэлжлүүлнэ гэж бодож байгаа. Олон сайхан хүмүүс миний өргөөнд орж ирээд, миний ажлын өргөөнд орж ирээд Монгол ёс заншид өв соёлын талаар бас энэ тавилгын талаар бас сайхан сэдв аваа тий өөрөө бас сэдвлээсэ гэж бодож байгаа. За ингээд ямар ч л гэсэн миний ажлын өрөөнд зочлон нэвтрүүлэгт маань Монгол улсын 25 дахь авраг, өрн төгс авраг маань оролцсонд маш их баярлалаа. Мөн бас цог хөдөлж өгсөн найздаа, жүжигчин мөн хоёр найздаа маш их баярлалаа. Бас уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Бас одоо сайхан түүхэн кино хийгээрэй гэж юурая. За ингээд энэ удаагийн дугаар маань энэ хүрээд өндөрлөө. Эх 7 хоногийн энэ цагта эргэн уулзгай түрүү яртаа үзэгчтэй.